Сонор мিলাг цаг толлуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтээгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөөрлө сонсороо. Аюуны өмчлөг дэйдж байгаа танд баярлалаа. Bobli Servili Vati Izauri Apiklavdi Pulkhra hoyrig ilchen baikh ui de. Ромигонт холлын 675 оны 11 дуус сарын итэс 4 оногийн өмнө Ром хотын годамжууд үр цайхаас эхлэн дөрөн хүнтэй болж хотын хэсэг бүхнээс их цирхийг чиглэн хүмүүс цуггнав. Их төлөв жирийн иргэд суудаг хөлүмэн ихтээ Скивилис Субура гэдэг нарийнхан дахир годамжуудаас ахуулаад хүмүүс улан улан олширсоор таберниль ба шаварчтын болон шин гол годомжаар ганцхан циркэн зөврүүл тэмүүлинэ хотын иргэд ажилчид пролетарууд чөлөөлөсд шаргасрамд баригдсан өгөн галдиаторууд мөн хотын зэргийн ангиудын хашир хуучин даачид жирийн хүмүүс аляалэн хошигноход хисүүчлэн явж инеэдэн тоглом үзүүлэгч улс бөхчүүд болон хэсэг хэсгэр бөөгнөрөн өмилдсэн хөөхд багт шууд эд бүхэн тасралтгүй үргэлжилэн цуссаар байлаа хүмүүсийн баясгаланд цараа Хөгжилтэй харц, шалэг сул өгс. Төхуу тоглом. Энэ бүгдийг харахад улс амтан ямар нэгэн дуртай юм уу, өнөөс нь сонирхохоор ингэж тасралтгүйд сууж бай юм байнаа гэж аргагүй бодогдуулна. Ром хот анх байгуулагцснаас хойшх 138 онд Эртний Тарквиний хааны бариулсан циркийг хэвлэл бичгэн хинэм байцаагч Квинт Пламини 533 онд бас нэг цирк бариулж өөрийнхөө нэрээр нэрлсэн тэр цагаас аваад их цирк гэж нэрлэх болсон билээ. Балатийн Авентин гэдэг хоёр толготын хооронд Мурси хөндөйд байга их цирк хэн хожим Юли Цэзар Октавиан Август нарын өөрчлөлт байгуулсантай адил тэм химжиг хязгааргүй их тэм үсгэлэнтэй сайхан байдлыг ологгүй байсан боловч уртаараа 2180 алхам өргөнөрөн 990 алхам бөгөөд нэгэн зэрэг 120 мянган хүн багтах хэмжээтэй мөндл үсгэлэн төгöldөр том цирк байсан юм Эн циркын барилга 100 хэлбэртэй боловч баруун тал шулуухан харин зүүн тал нь дугуй билээ. Цэркийн өрнөлт ихэд 13улдн хаалга бүхий опидиум гихч барилга байдаг бөгөөд түүний төвд ундахулдн хаалган цирк рүү орох хоёр гол хаалгын нэгнээс ёслолын хаалга гэж нэрлэгджээ. Энэ хаалгаар сахус бурхны төрвэрсэн ёслолын жигсаал циркын тайзан дэр гарч ирдэг нь циркын тоглом эгэллэгсэн тохиоважжээ. Бусад 12улдн хаалга дотор морины жүчээ буюу хар байшин байдаг бөгөөд циркийн тайданд морин уралдан болох үед тэрэг морьтыг тэнд байлгана. Харин цусурсгах тэмцээн хийх үед бол гладиаторууд болон аратан байрладаг ажээ. Өзөгчд суух олон давж а. Опитумас эхлэн доош нь бүтэн хөри болон тойрш үргэлжлэнэ. Олон өгний судалулул голдон хаалганы доорх сарвчанд тулж очтөг тэнд янбатн авга нарын суух газар байлие. Ёсөлийн хаалган эсрэг талд ялгуулсан хаалга байдаг. Түүгэр ялан дийлгчэд ордөг ажи. Опидиумын баруун гарталд өхлийн хаалга байдаг. Биеийн сэг бутал сээчүүлэн өгсөн боيو өөхөж байгаа гладиаторуудын сэгэлэгтсэн бий. Цирхэн тусгай ажилчд уртчтыг дэгэгээр чирч энэ муу ёрын хаалгаар гаргаж зайлуулдаг ажи. Опидиум Ялгуулсан хаалх хоёрын хоорон дуур нуруу гэж нэрлэгддэг 500 алхам урт намхан хан циркэн талбай дундуур зүссэн уралдааны үед түүгэр газрын цайг тогтооно. Энэ нурууны гол дунд гантг түүний хажуугаар жижиг цамхаг багна өргөл тахилын сав хүний баримт дүрс босгоостой билээ. Циркэн талбай хүрээлсэн намхан хашлаганы дагуу дөрөн устаа шуудаа өргөжлөх бөгөөд Төвний гатар төмөр тортдсан циркын талбай дээр улангсан араатан амтэн дайран довтлж болж хү айулаас үзэгчдийг хамгаалсан ажи. Ром хотын багташгүй олон мянган хүнээр улам бүр дүүрч байсан үзвэрийн энэ асрынх байр. Ийм байдльтай байлээ. Энэ өдөр жохом юу болж байгаа вэ? Ямар баяр болов? Өтхий олон хүн шоу үзэхэр циркд цуглав гэвэл. Италийн идсэн Ром хотхны нэг айлган сэрдүүлэгч зул заяат Луци Корнелис суулаа. Зул заяат гэрч Ромын ард иргэдиг 3 өдрийн турш хоолн зочилж юм үзүүлэн цугаа цуулна гэж хэдэн долоо хоног тушаа юм тушаасан байжээ. Төгшин захирччийн тушаалаар Марсин толбайд болон Тибр голын дагуу зассан ширээний ард саний юм үзүүлэх өдрийн урд оройноос эхлээд Ромын бүх муусан хүмүүс суутгаж шүн ултал шууган найрлаж эцэдэн цатган алдсан билээ. Каймарын аюулттайсны хийсэн энэ найр хоолонд хамгийн нарийн нэндэн дарсаар 10-ийн хойд хааны баян дансаг сөрхөчтэй найртай эн тэнцсмэр болжээ. Зул цаяц суул гарт нийлгэн Геркулес зориулн хийсэн энэ найр цэнгэлд хөрөнгө зорихон 11-ийг зарсан бэлээ. Ингис суул баруун гараараа дээрмдэн булааж авсан хөрөнгөийнхэн зарим хэсгийг зүүн гараараа белгэлэн өгч байхад Лүци Корнелис суулаг Унэн зөрхнэс үдгтэл үргэн яддаг. Ромийн хэн түүний үзуулын өгсөн зүйлийг баясгалнта царай гарган хүлээн авч байлаа. Өдөр болж нарны гэгэн туяа үүлсэг нэвтлэн олон дав толготын оройд дуганс гэлсэн цагаан өнгөнтэй гантарчлуугар хэлсэн дээд зягуртны орд гар шиг нэгэн зэргийг үлхэн хамт экцэркт үзэгчдийн самдал дээр суусан хүмүүсийг тэтгэж элчээр нь дулаацуулан ээ Ром хотын 100 гаруй мянган иргэд өөрсдийн хамгийн дуртай зүйл болох гладиаторуудын тулдааныг харахаар хүлээд сув. Эргэтേ, эмхтээ хөгшин залуу, дээдс, доотс гихцэг 100 мянган гаруй янз бүрийн хүнээр дürсөн цирхийн сүрлэг байдлыг төсөөлөхөд ч бэрхвэв. Галтуулын хөнгөнсөн чимээ шиг нижгэнсэн үе тэмн хүний хүчт шуугаа, шуургны үед тэнгсэн ус аимшигт ширүүн давлгаалж гомтж жирэлцсэн хөдөлсөн олон хүний толгой гарна. Их цирхын инхэн ууйн юутайч зүйрлэжгүй үсвэлэнд байдлын зөвхөн өчүүхэн хэсэг нь байлаа. Цирхийн амфитеатрт суусан жирийн хүмүүс өрстөхө авчирсан хоолыг эдцгээжээ. Тэднэр гахаан өөх, үхрийн хөргсөн мах дуртай айддаг. Олгойтой цус, арцтай ба балбурамтай боо юм уу? Хатаасан талхыг их л амтрахын залгилж байсан бөгөөд тэхцураан хошин Чихэн чимэггүй шаг ууг дуураж санаамар чалчиж тасралтгүй тасныс энийлтгийн хамд эхнэр хөхтөө эрхлүүлэх гисэн хард язгууртан хуурсан самар хуушур худалдаалагчдаас эн хямд үнтэй амттай идэх худалдан авч байв. Нарийн нандин найрсаг замтай ихэмсэг баячууд морин төргийнхний болон дээд зэвсэгтний гэр бүлийн хүмүүс хэсэг хэсгэрийн богнөрөлдөн бужигна. Хэнцэр гангач шуул хатууд суудлыг сэрс хевсээр бүтэж Цэвэрхэн авгаа гойлог усгүй нарыг төнөм нарнаас хамгаалан шүхэр дэлгэн. Ялгуусан хаалганы дэрэгтхэн 3 дугаар өгнөнд хоёр хар хүний дунд 90-ийн гов цэглэнт авгаа сууж байлаа. Энэ авгаан гойлог нарийн бий гоо сайхан сэжиг зэрвсгэн харахад үнэхээр ром хотын охин гэмэрээ ч. Төвний цэвэрхэн царай өргөн магнаа айтайхан монгордуу хамар жижигхэн ам ухаалаг том хар нүд нь Доор сэтгэл булаамар сайхан бэлээ. Эрднийн чулуун даруулгаар тухан дэрийн тогтсон тасхар өнгөтэй мянцсан ширхэгтэй бүржилгаагүй өтгөн зөөлөн ус нь мөрлөн онцсон байна. Цовцган өнгөний нарийн новсон эдэр хийж догурн гоёмсог алтан сагаар амжсан ховтсон дотороос түүний биеийн гоо үзэсгэлэн илгэн харагдана. Олон нуглаа гаргаж хийсэн уу улаан судалтай цагаан нөмөргийг ховтсон дээврэй нөмөрчээ. Ийм чинээлэг хופцлсан энэ гой авга нас 30 хүрээгүй бололтой. Энэ бол Луци Валерия Мисалийн охин. Цэцеронт төөрсөлдөг чинэртэй элдгэхч Квинтэк Гортиний нийсэн төрсөн төв Валерия юмсан ч. Өрхөө хөтгүй гэдэг нэр дээр түүний нөхөр нь хэдэн сарын өмнө хайжээ. Гэвч Ром даяар альертнес ил ярилцдаг болсон түүний зан аваэр нөхрөө салахын үнэн шалтгаан болсон бөгөөд Валерияг завхай хөхөн гисгэдэг билээ. Нөхрөөсөө салсан боловч юуч гисэн нэрэн Энметиймүүгээс хангалттай хамгаалч чадсан ажие. Төвний дэргэд өндөр нуруутай, туранхай цанхкор царайтай, үсээ гөлчийдэл самнаж өнөртэй ус хангалулсан Элви мэдүүлийг соох бөгөөд тогтчихсон цогж авхалангүй царайд нь уйлтхарлан номы болсны тэмдэг тодорч. Энэ хүн сая 35 хуржга мөртлөн амьд явхад мэд санингүй мэдсэн явдаг аж. Элви Метолли гэдэг энхэн бол Эх орон ба түүний нэр алдрыг хамгаалах үүргээ харт цогсоотон ардд шилжүүлж өгөөд өөртөө жаргалцсан гэл хөөж бостын эзэмшлийн хөрөнгө үрхийг эрхэмлдэг Ромын дээд шатгын нэгвэлээ. Северхэн дугуй царайтай, тарган бөгөөд намхан биетэй, Нариганта байдлын Маркет Дицид Сидицигч Валериан Мисолын нөгөө тал сууч бав. Энэ хүн хоолны газрын шинийн ярд аль болох удаан сухаг хамгийн дээд жаргал гэдэг бөгөөд Ром хотын <годан> хамгийн нэрте мэрэгчлэн болох Тоочихоо хийсэн нарийн нэндэн хоолыг амтлан эдэж өдрийн тэн хагыг өнгөрүүлээд орын заогийн тухай бодлоор өдрийн нөгөө хагыг өнгөрүүлдэг буюу нэг үгэр хэлэхэд өдний хоолыг шингэт сухтан орын хоолыг хүсэн мөрөөдөж байдаг гэж. Орон нүгэрийн алдарсан гэвэнт гортензи жаахан азанж байгаад мөн энд хурч хэрв. Энэ хүн 36 хараахан хүрээгүй боловч үг хэлэх гар хөлө хөдөлгөх хэв ясыг удтал судлаад бие хөдөлгөн үг ярэ гайхамшигт сайхан тохиролцсон учраас сенат юм уу хоолны газар бусад ямар нэгэн газарт байхад нь төөний хөдөлгөөний төрлхэн ямар авяас та юм уу гэмээр байдаг вэ юм. Ер нь гортинзи их чадварлаг жүжигчин байсан бэлээ. Ялгуусан амжилтын хаан тэн хагсыг уян гад хоол унших урлагийн бүх аргыг ихсен эзэмснээс байгуулсан бөгөөд эмгэнэлтчвжигний нэртеж жүжигчин Изоб Алдартай Росси хүртэл Гортинциг өг хилж байхад аялен унших аргын сурч авах гэж فورم руу яран очдөг байжээ. Дэц шацгуутны ангийн 14-12 насны хоёр хөвгд хүмүүжүүлэгч их хараанд Валериагийн суудлаас холгүй байж харагдсан. Энэ бол Пунийн 2 дугаар дайны үед Карфагийн хотыг заавал даран устгахыг чармааж байснарын алдарсан Катон Цинзорын ачхүүгд бөгөөд Портсын нарын омгийн Цепион гатон хоёр байжээ. Дүуд сэпён үкэлтэх хүү байсан болтог бөгөөд хүмүүжүүлэгч сарпидонтайгаан байн байн ярьж байхад нөгөө марк порци партон хүү насныхан хэр хэмжээнес хитэрсэн ууртай байдалтаа дуугүй ярван зогсож го харагдана. Түүний хатуу зоримыг зан чанар могшгүй ирмэлцэлн бүр өдий багаас тод үзэгдэнэ. Энхүү төрлөхсөн сэтгэл санаагаан хатуужуулан грекийн ба тухай бол стоикийн гүн ухааныг судалж, дагшин шүрэн замтай өв гэсхийнхэн заншлыг өгшөртөл дуурайсан тул 14 настай энхүү жинхэнэ эргэн хүний байдльтай байлаа. Утикад нас зэслэгтэн латин ырчлөүний тугыг өклийн цагаан нөмөрг мэт хэрглэн бие ороогоо талисан гэдэг. Ялгуулсан хаалганы дээд талд Гад гихгэрх үтний дэргдэх вандна дээр язгууртны бас нэг хүмүүжүүлэгчтэйгээ зэрэгцэн сууж байсан бөгөөд 17 нас дөнгөж хурцваа нэгэн залуутаа шамдан ярилцж байлаа. Энэ залуугийн гялгар хар өснө цонхор нурын айтайхан имжиж хоёр том хар нүд нь гялзж агвыг ухааны очи төрлцөх мэт харагдана. Энэ бол хожим эд юмын мөн чанар гэдэг дуулаар нэрэн үрд мөнгөжүүлсэн тед люкреци гэдэг бэ. Төвте ярилцж байсан 12 настай Кай Лонген Касин консул агсан Касин төрсөн хөөгөд зөрөгтэй бярт чадалтай хүм. Энэ хөө хожим Ромын бүгд найрамд тулс мөххөн өмнө болоод мөхсний дараа болж байсан үйл явдлын бүх түүхэнд хамгийн гарамгай суурын нэг эзэлсэн бiläа. Люкрици Касинер ихэл хөвгөлтө ярилцж байлаа. Бас суулын хүн нэрд дуртай муу аргат фаус тэр хоёроос холгүй сууж байв. Төвний зүдэрсэн маягийн цэнхэр нүрд нь саяхан усан шархны тэмдэг үзэгдэнэ. Улбар шар өстэй, цэнхэр нүдтэй бий султаан энхүү ховтөцөхийн зол заяат хөөх болон төрөх хов надад тохиолссим гэж бардсан байдлаар сууж байлаа. Консулдууд болон өнөөдрийн найрц зэнгэлийг зохиосон суулын эрихийг ромийн хүлээж байх зуур Сурагч гладиаторууд боёо тетронууд циркэн талбай дээр гарч ёстой месерボス харин модн сэлэм барьцхан их шалмгайлын бэйтэн хар шаргуугэр хатгалсаж байла. Гэтэл тэдний цусгүй тэр тулдааныг легионы хөвшин зэргүүд болон хэдэн зуун удаа тулдаанд оролцож одоо чөлөөлөгцсөн гладиаторуудаас бусад үзөгчд хинж сонирхсунгүй. Ингэж битэл гинт чан галх таших шууган Бараг нэгэн зэрэг шахам циркийн хүрээ дотор сонсогдлоо. "Pompei mand tuga! Knei Pompei mand tuga! Aguih Pompei mand tuga!" гис хэдэн мянган хүн хашгиралдлаа. Pompei циркд орж ирээд, Opidium-ын толгой төр баярн эзэлсэн бөгөөд уран ивлэгчнэр мэхсин арт иргэдд баяр хөргөж мэдлээд талархсан илэрхийлэн гараа оруулаад хөргөж, тэд бүгдийг үнсээ ёссон тэмдэг болгов клипом пе өндөр нуруутай авраг бийтэй 28 орчим насны хүн байла Төний ер бусын өтгөн үстэй баг нийлчсэн хүмсэг дороос нь том дугэрэг боловч тогтчихсан байдлаар цолбон муутай хар нүд харагдана Төний тогтон саран ширүүн дүр байдал аврагт ам бий харвал эрэлхэгдэчин гоо утсглентэй мэт сэтгэл төргөж энэ залуу хүү аль 25 настай байхдаа африкт данд явж Нэр алдар олсны хамт агуй их гэдэг цолыг суула их сайхан ажилдаа байх үед дүнд хайрлсан болт. Помпей хоочн дай тулдаан аюулсалт хатуутсан ашилтэргүүдээс бүхэл легонийхны хайрыг бий дэнт аттаж адсан учраа тэдгээр нь түүнийг эзэн хаан гэж өргөмжилжээ. Их цэрэг цугласан Ром хотын Помпейтэй гинж өндөр дуугар баяр хөргөснөнийг суулаг үзен яддгаарч зарим талаар тайлбарлагдах вэ? Артүм суулаг узэн уддаг өөр ямар нэг аргаар илэрхийлж чадахгүйдэн арга буюу суулын гавья зүтгэлтэ тэнцэх тим гавья байгуулж чадах ганцхан хүм болох Помпейг магтан алга дашиж сууллаад хорсол замлан илэрхийлж байлаа. Онцэрхэн хугацаана эрэгчлийн 1-р сарын 1-нд дуусах консул Публи Сэрвели Витаи узааурыг ба Апиклавди полихар нар Помпей гэрснээс хойш уудлаг үе орж ирлээ. Албан энэ сард гүйцтэж байгаа сэрвилийн өмн хянар нь явна. Өнгөрсөн сард албан гүйцтгсэн глобтын хянар пассио барьж түүний араас даган явж байна. Консулыг офедиумын байранд гарч ирэхэд үзэгчд бүгд найрамд холсын хаан дэд эрх барих хүмүүсийг хүндэтгэн нэг хүн мэт зэрэг босцоо. Консул тэрмэгцээ Сурагч цусны тулдаанаа зогсоож ёстой тулдаанд оролцох гладиаторууд заншлийн өсөр захийн дээд эрэх барих хүмүүсийн урдуур өнгөрөхөд өгөх хүлээж байв. Консулууд да, тэмцэн эхлэх дохио өгөх болов уу гэж хүн бүхэн опидиумыг ширтэн харах боловч консууд да, ямар нэгэн хүний зөвшөөрлийг хүлээсэн мэт циркийн хүрээлэнгийн эгнэг тойруулэн харна. Ориго дарангуйлын захирчын тушаалаас огцруулсан боловч Ромын засгийн дээд хэрээнд хэвээр байсан Луци Корнелиус Суулыг тэр конслууд үнэхэр хүлээж авсан ажи. Тэгтэл энэ тэн даарах сулхан дэс ихэлснэн улам улмаар чанга тасцаахад хүмүүс чөм ялгуулсан хаалга руу харав. Төвгөр олон төшмөд ант нөхд болон клиентүүдэн дагуулсан Луци Корнелиус Суула орж ирлээ. Энэ ербусын хүн 59 настай. Нилээт өндөр нуруутай чирэг айтайхан бийтэйжээ. Цэрхт орж ирэхтэн тэнхээ тамирын барсан хүн шиг алгуур ном алхаж байсан цаг үргэлж хэцэ үйлдэх бөгөөд одоо хизээ хизээнес илүү үйлдэх болсон ичгүргүй муухай найр нарганы өршиг үлээ. Гэвч тэр ном алхааны гол шилт хан бол эрт хөгшөрсөн тэмдгийг нүрдсарай бүх видэн үлдээсэн эдгэршгүй шаналгаат өвчин байжээ. Суулын нүрдсарай амирвэли. Нэгэ дайтайхын царайлаг магнай арслангийнхтай төстэйгээр өндөр хамар овоо том ам шийдмгийн байдлын уруулын харахад цэвэрхэн хүн гэж болох бөгөөд энэ зөв хэлбэрийн царай нь өтгөн шаргалдсан үсэр хүрээлэгдсэн залбоотой бөгөөд бүргэдийн нүдэн шиг гялдсан өнгөтэн зэрэгцээгэр чон шиг буруулсан харстай юмэг нэвтшövт хармаарачие. Өргөлж ширүүн догшин нүд нь хөдлөх бүрдэн захирын тушаагыг ирмэлзэх цуст шүнах байдлыг илчилнэ. Гэвч бидний үзүүлсэн суулын энхүү дөрн түүний царины тухай ярахтан хэргэлсэн аймаг гэдэг үгэн тохирохгүй боловч царийн өндөн муухай билээ. Яагаад вэ гэвэл түүний нүрийг энтэн тархсан цагаан толботой бохир улаан өнгийн муухай эсрэг нь бүрхсэн учир афин хотын нэг алайлагчийн хошигнон хэлснээр суулын нүр маврын нүрэнд гурилт цатсан юм шиг болжээ. Суула ертөнцийн жаргалд хөтлөхий хансан хүний дүртээгэр зэрэгт яарлаггүй орж ирэв. Тэр алтан чимэглэл хээгээр тойруулсан эмтсэн цас шиг цагаан өнгөтэй нарийн носон түниктэйгүр өнцний палаа буюу заншилт тогийн оронд алтан сагаар эмтсэн бөгөөд эрдэнэч жолоо шигтгсэн алтан тавчор баруун мөрнөөс тогтоосон гал улаан ламид нөмөр гүмсчээ. Суула бүхн төрлөктөн болоод ялангуяа өөрийн улсын эрэгтэйг жигшин үздэг хүний хогод грекийн ламид нөмөрийг нэмэрч явдаг болсон. Цогт хүмүүсийн нэг байж. Үе олон хүний алга ташхад тэднийг айгүй мишилзэж ярвагаад алгаан ташцгаа, алгаан ташцгаа муусан малнууд мэн гээ юм дотор шивгэж байлаа. Гэтэл консулууд тэмцэн эхлэх дохойг да өгөхд харанхуй Вашингтонд 100 гладиатор гарч ирээд цуурн жагсаж циркэн талбайг тойрч эхэллээ. 1-р игнэнд Retiary Marmelon 2 жагссан бөгөөд эдгэр ихний элч тулдахстав билээ. Барилдсан тулдах цаг нь тулсан боловч энэ хоёр завсар хооронд энэ л тавта ярилцж явна. Эдний хойноосо зөвхөн 3 салацсэрэ, जद тор 2-оор зэвсгэлсэн 9 лаквиатор явах бөгөөд эднер जद бомбагаар зэвсгэлсэн 9 сектуторт торон өгөлж тулдахстаач. Энэ 2-2 хүнтэй 9 игнээний хойноос Хосгосорон 30 эгний болж гэсэн гладиаторууд явна. Эднэр талт талын 30 30 хүн болж баг хам байлданыг үзүүлэн тулдах байсан бilé. Эдгээр 30 фракцийн нөгөө 30 таачин байдлаар цэвэр үсгэлэнтэ чирэг бөгөөд нуруулаг залуу самнитууд байлаа. Фракцийн мөрилдсөн зүвэртэ богино ханд дөрвөлжин хэлбэртэ төвгөр бомбагаар зэвсэлж Толгой дэрийн магнаг халхлах сарвчгүй дуулогмссэн байна. Энэ бүхэн дэдний харьяат ард түмний зэвсгэлл мөн байлаа. Үүнс гадна бардам зөргт фраккичуд часуулан төних өмсөж мөн дуулог дэрийн хоёр хоёр харууд хатхан хийсэж. Нөгөө самнэт язгуурын 30 хүмүүс самниумын даачтын хэрэгэлдэг зэвсэг буюу өөрөөр хэлбэл богнохон иштэй шулуун чад жигур бүхий битүү дуулог Эл ява бариулыг хамгаалсан дөрөвжин хэлбэртэй бяцхан бомбай, төмөр богойвч зүүн хөлийн хамгаалсан жирэг бүхий билээ. Самны тууд хөх цэнхэр туныг өмсөж, дуулган хоёр цагаан өдөр чимжээ. Богнхон цагаан туныг өмсөж, энгийн хутгтаа адилхан богнзад барсан 20 андбат захсоолын сүлд явах бөгөөд эдгээр нүтэн зөвүүлсэн том жижигхэн бөгөөд дашуун өнгөтэй сарвч үхий дуулга өмсжээ. Бибийн алуулахын тулд циркийн тусгай албаны хүмүүс улайсгсан савагаар шахуурдан шахаж халт тулгах хөртэл энэ хөрхий 20 хон өдөгчдийг хөгжөлдүүлэн цэнгэлдүүлж нуугдэн тоглож байгаа мэт бибийтэйгэн тулдаж байх ёстой байж. 100 гладиатор циркийн талбайг тойрон явж байхад үзэгчид хашгиралдан алга таших байлаа. Гладиаторууд суулын сууж байсан барьны урд хөрч өчөөд Сургуулийн эзэн өөрийн багш акциунаас урчлан загсын ёсоор өөдн харж захирагч танд баяр хүргэе гэж нэгэн зэрэг хашгирлаа. Урд дур нь өнгөрч ива гладиаторуудыг суулла олон тулдаан шалгарсан төршлэгтэй нүдэрийн ажиглан харж орчин тойрны хүнд хандж тон гэмггүй ван шү энэ бирта зармаг залуучууд саний мөцөлөх бол та тэггүүл акц хаалгашууд ахвал юм даа Энцон гладиаторын өртөг тэр лойверчин ч надаас 200 мянган сисчерчи авчихсан юм гिले Гладиатрод циркийн талбайг нэг удаа бүтэн эргэж конслуудад баяр хүргээд харамгүй байшандаа босож ороход мөнгө шиг гялсж байсан циркийн талбай дээр мармилион ретиари 2 өödödсөн өд хальц харж очрлоо Циркийн дотор чив чимээгөө болж барилдсан авхад бэлэн болсон Эн хоёр гладиаторыг үйтмэн үд ширтэн харна. Гал гаралтай мөрмөлөн шаргал өвстэй, өндөр нуруутай, бяртай хөнгөн гавшга сайхан залуу бөгөөд мөнгөн захсаар чимглэн хийсэн дуулугмсуд нэг гартаа төдийл томгүй бомбай, нөгөө гартаа богнохон иштэй хавтгаа жад баржээ. Зөвхөн 3 сар ад чад. Тор хойроор зэвсгэлсэн цэнгэр түниктэй иритари Мэрмиллионы 20 алхам зайтай газар зогсож байхыг харвал мэрмиллионыг торондон яавал айтайхан ороолон барих вэ гэж бодож байгаа юм шиг байв. Мэрмилон зүүн хөлөө урагшаан тавж нугласхийн өвдөгдөрөө бүх вийрэн тулан зогсож жадан бариад ташаарууган барга тонгойлгон барьж ретиарын дотлон ирэхийг хүлээж байлаа. Ингэж вэ тэл ретиарын гинэд мэрмиллионы цус ухсхийн харааж хэдэн алхам газар хөрчрээд гал цэглэгэн шиг хурднаар хөдлөн Торонч удлаа. Гэвч мэрмеллон тэр даруй баруун таш өсөрч баг газар хүртэл тонгоогоод торноос молтронгууд ретиарыг дайрахад нөгөөтгөн торон алдаж хайсна мэдээд байдаг хурдаараа зохтова. Мэрмеллон төөний хойноос хөөж эхэлсэн боловч илүү хурдан шаламга ретиарын циркийн талбайг нэг бүтэн эргэж торон унгасан газард хөрчрээд шүүрч авлаа. Гэнгч ретиарын торон шүүрэн авах үед мэрмеллон төөник баг гүйцж ирлээ. Дайсан дайрхад бэлхэн болсон яг тэр үед Ретяри гинтгэн эргэд түүн рүү торон дахин хайсан боловч мэр миллион төрүүлгээ харжунаад би энэ дахин авралаа. Төний шалхуухан босон харааж ирэхэд нь Ретяри гурван солоотаа жадаа сунгаад өзөөрээр нь зэв бомбагийн шүргэв. Тэгхэд Ретяри хүмүүсийг игдвцүүлэх шуугуулж дахин цохтов. Учир нь тэд торондон эзэн болж чадахгүй байж Эн гядиата цэрэг тулдах гэж ирж биднийг дромжллоо гэж хүмүүс үзэж байсан ачи Мэрмелон энэ удаа ретарийн хойноос гүйсэнгүй харин дайсан төгөж ирэх болшгүй зүг рүү эргэж торноос хитгэн алхмын зайтай зогслоо Ретари Мэрмелоны зориглыг мэдээд гидэр гэргиж цэргийн талбайг гол нуруу дагсаар ялгуулсан хаалгын дэргэд хөрөнгүүд нуран дэгур харайгаад талбайг нөгөө хагаст орж торныхон бүр дэргэд хürссэн байлаа өөний хүлээж байсан мэрмэлён угтэн даарахт олон мянган хүмүүс өгөөд тавьж өгөөд ба алаач наадму ирэт яригийн ал моо баххимиг алаач эс хід өнө ирэг дээр очиж мэлхээ бэр хаар тонжлог гис хэлгэн хашгиралдлаа хүмүүсийн хашгиралдах дуунд сэтгэлнээ хөрсөн мэрмэлён ирэт яриро улам улам хүчтэй товтлоо нөгөө тхийн царай хуухай цагаан болж Гурам салаат жадаран цавчин дайсныг өөрөөсөн холхон балихахыг оролдохын хамт тороо шүрэн авах гэж бүх хүчээрээ чармай мэрм миллионы дэргэдээс холдохгүй байлаа. Ингэж байтал мэрм миллион бамбай гараан гурам салаат чатыг гараас нь мулт цохоод доогуур нь шургаж гараад ретиарын цээжрүн жадлахад бүр бэлхэн болж байтал ретиарын нөгөө гурам салаат чатанд дайсны бамбай золтой хөвээр норхож гинт торын зүг ухс хийсэн боловч дайсны жад дайрагдахгүйгээр хуралж амжсэнгүй. Зүүн мөрөндөн шархолж. Шархнаас цус хүчтэй олгойчсан мөртлөн тороовч хурдан зүгтэж 30-р алхам олцсны дараа дайсны зүг эргэлээ. Өчнөөхн шарх байна. Зүгээр гэж өндөр дуугар хашгирав. Нэг минут өнгөрсний дараа наашир. Наашир галын цаахан ирмэ. Би чамаг ирээгүй. Харин чиний загсый чин ирж байна. Чиний загсый чин ирж байна. Наашир. На ширкалын сайхан ирминь гэж дуудлаа. Үзэгчд олон энэ туг дуулмагц их шууган ээлцсэн бөгөөд ретиарын үзэгчтийн талрахлаг дахин олж авчээ. Зевсгийн алдаж хүн шарахтан цусан урсгаж байгаа боловч аляаланг энийх самбата энэ хүнд баяр хургиж нижгэнтэл алга ташцав. Мэр миллион дайсны элегдол болсонтон уурлаж Ретяриро хилэгнэн дайрсан боловч тэр нь өсрөн ухарч чаднаас нефтэн хэн болтаад наа ширгаалмын үнөөрэ сайн санаат хааронд шарсан загас явуулна гэж ашгирлаа. Энэ шин чаг хүмүүст ихэл сэтгэдэл төрүүлсэн бөгөөд мэр миллион дахин давтлахад ретяри түнд торон энэ удаа тун эвлэг хайж дайснаа бүр орооцолдуулав. Ингэд хүмүүс шууган алга тасцаалаа. Нэрмэгён торноос мултрах гэж маш гайхалтай хүч гаргавч özгчтэй шуугуулэн инээлгүүлж улам орооцлолтсоор байла. Ретиарын тэр зорн гурм салаат чадан хайсан газарлуу ихсхин төргөн гэгч нь гүйж очоод төвнөгийн шүрч аваад нэрмэлёнроо бутсан гүйх зураан харан загас авна да харан загас авна да гэж хашгирч байла. Дасныхан дэрэгд тулж явтлаа нөгөөтгэн аврах хүчтэй гарааран Хойлоос чармайсан байдалтайгаар гайхамшигт ширм хөдлөн дайсны торыг тасцсан боловч х тасарсан тор бийг даган доошо унахтан хөлийн тушаад өргөш хөдлөсөнгүй. Гэвч гарын сулрсан учраа ретиарын доттолгооник ухтан авч чадах болжээ. Цэркийн дотор байгаа үзэгчд дахин нэрхийтл алга ташин тулдаж байгаа энэ хоёрын хөдөлгөөн арга мэх бүхний тун анхааралтай ширтэн харж байна. Тултаний дүн ялахгүй уусэл эндлэс шалтгаалах шүү дээ. Мэрмелон торон тасдах үед ретиари гүйжрээд бүхээр хүчлэн 3 солот жадараа дайсны хүчтэй гэгч цохот нь Мэрмелон бамбайгараа халахсанд тэр нь бут өсрөв. Гэвч 3 үзүүртэй жад төнийг шарахтуулж нүцгэнгарынх нь 3 хэсэг шархнаас сусолгойдлоо. Мэрмелон 3 солот жадыг зүүн гараараа барьж тэр даруй шүүрэн авч бүхвирийн дайсныг дарыж Тоницун та шару жадны цэвэн тэн хагсны хүртэл зооло. Шархтсан ретиари гурван үзүүртэй жадад айсны гарт орхоод зэрхин толбай дээр 40 удах м газар улан зам татууланг гүйж явснаа өвдөглөн дараан бүр нам оочв. Бийн хүнд цохилтын хүчэнд болж бас л ооччихсан мэрмелон тэр зур дахин босч хөлөөн торноо салгаж яваад ооччихсан тайснаруухан хурц очлоо. Тэмцэнний нэгсэм үчиг үзэгч олон ниггэнтэл алга ташин өгцсөн бөгөөд ретиарын үзэгчд рүү эргэж зүүн гараараа газар тохойлтон өхм хууха цайсан царайгаан хүмүүс харуулсан тэр үе хүртэл алга ташсаар байв. Ретиарын айц самдрахгүй нэр төртөө өгөхөд бэлтхэн ам аврагдах болов уу гэж найцсан дан биш харин заншлын ёсоор үзэгчтэд хандаж ам хайрлнаа гэж хүслээ. Мэрмилон дайсан дэрийн гişгч чадан төрийн цээжин толгон толгоогоо өргөод эгнин суулсан үзөгчлөний шийдвэрийг мэдхээр тэднийг тойрулан харва. 90 мянга гаруй эрэгтэй эмхтэй хүмүүс хөөхд багчууд амь аврахгүй гэсэн тэмдэг болгон баруун гарынхан эрхий хорог доошин тонгойлгон харин нимжин сэтгэлтэй 15 мянга күрхгүй хүмүүс ялагдсан гладиаторын амийг аврахыгсan тэмдэг болгон эрхий хуруугаан дээш өргөлөө. Эрхи хурууга тонгойлгосон 20 мянган хүний дотор хөрхий гладиаторын үхгийг үзэж сэтгэлийн ханахыг хүссэн гимгү охидч цоонгов ажээ. Мэрмилон ретиарыг нэвт чадлахаар бэлтгэж байтал нөгөтгөн гинж чадгийн шүфт аттан шүурч аваад зөрхөрөг өшөнтөнд тулт тол хар хүчээр нь зоож өрхөв. Мэрмилон үурсовсон цустай жадан тргэн гихчин сухтатж авахад ретиарыг амт темцэн үндиж амьт хүнд баймаггүй аймар дуугар хараал иддэсгэ таминг гээч ашхраата ар заогороон унаж өхөв